Монгол өрхийн 3-р хүн тутмын нэг нь автомашин барьдаг гэсэн судалгааны дүн байдаг. Үүний хэрээр автомашинтой холбоотой хэрэгцээ шаардлага өндөр байх нь дамжиггүй юм аа. Уйлралэн чанартай хийгддэг ажлын төрлийг нэмэгдүүлж, дулааны уйлрал ихээр дэлгэрдэг болоод байгаа ажл бол ил машин угаалгын. За төв зам дагуу аль чур байрндал дээр байгаа хүмүүстэй олонтаа тарах бол түүний хэрэг ил машин угаалгын газар байгааг илтгэх болно. Уг нь бол автомашин угаалгын газар гэсэн хаягтай зориулалтын орчин нөхцөлт үйл ажиллагаа явуулж байгаа газрууд байгаа ч өнääрэх юм дэ энэ төрлийн үйлчилгээ гэ олнороо би олж яа. За жижиг тэрэг зөвхөн гадна талаас нугахад 40000-аас 50000 төгрөг, харин том авто машины хувьд 80000-аас 120000, за төүнчлэн 160000 төгрөг хүртэл угаагддаг байна. Угаагч нарын ярьж байгаагаараа л өдөртөө хамгийн багадаа 60000 төгрөгийн орлого хийдэг бол хамгийн ихдээ 200000 голон за түүнёс давсан төгрөгийг орлох ураадаг байна. Цагийн ажил хийж сардаа хідэн төгрөг авж байснаас за өдөртөө бэлэн орлого аваад ажиллах нь илүү ашигтай байдаг гэж ярих хүн олон байсан юм а. Ажилгүй сууж байгаа нэг хэсгийг бодвол ажил хийж мөнгөлж байгаа нь сайшаалт боловч за нөгөө талаараа орчин тойронд эрүүл бус орчин үүсгэж за мөн автозамын элэгдэлд байнга устай байснаар мэдэгдэхүйц нөлөөллийг үзүүлж байгаа юм. За иймд энэ үйлчлэгийг зөв чиглүүлж цэгцлэх цаг болсон бололтой. За өнөөдрийн байдлаар энэ төрлийн үйлчлэгийг хяналт тавьж байгаа хариуцсан газр гэж ялгаа.